За, өнөөдөр энэ гал холбоон дээр ирсэн охин ингээд зураг авч байна. Одоо энэ гал холбоогийнхныг манай хаан болон эзэн, хаан эзэн тэнгэрүүд ивээж байгаа гэж очоод заавал нэг харуулаарай гэсэн юм аа. Тэгээд охин чинь ирчээд байна. Одоо энэ холбооны энэ залуудтай уулзаад байж байна. Энэ холбооныхоо талаар сайн танд ярих болоо. Одоо энэ тийш энд энэ нэг ингэ хартаа. Одоо нарны энэ бичлэг. Энэ одоо энэ дотор ингэ бугж ирж ярьж байгаа. Аа за. Одоо энэ нарлаг хараад. Аа за. Харагдаж байна. Аа тий. Цацрагнууд аа. Цацрагнууд ингэ ингээ хүрээлээд бүгдээр ингээ тэнгэр дээрээс харж байна. Бүгдээр ингэж яаж байна. Тэгээд сэтгэгдлээ яриад ингээ ямар зорилготой энэ гал холбооны уриалгыг сайхан хэлээд. За, бид нар яг энэ гал үндэстэн холбоо маань улс үндэстнээ аваръя гэсэн эрхэм зорилгын дор ингээд ажилладаг 9 бүлхмийн хүмүүс байгаамаа. Тэгээ бид нар одоо энэ Монгол орныхоо байгаль дэлхий маань их сүйрч, тэгээд газар нутаг маань амьдрах орчин маань их бохирдож ийм байгаа учраас бид нар энэ бүгдийг засаж сайжруулах, ерөнхий төр засгийг энэ бүгдийг засаж сайжруулах боломжгүй гэдэг утгаараа бид нар одоо өчигдөр улсын их хурлыг тарах, засгийн газрыг огцрох ийм шаардлагыг хүргүүлчихэд ингээд өнөөдөр тэр шаардлагынхаа хариуг авах зорилгоор бас нэг морьтон баатрууд, морьтон ардуудаа цуглуулчаад ингээд уухайлаад уухайн дуугаа дуудаад байж байна. Бид бүхний гол хүсэл зорилго маань Монголоо монголоор нь авч үлдэх гэсэн ийм эрхэм зорилготой л хүмүүс байгаамаа. За, баярлалаа. За, одоо энэ чинь ингээд одоо ингээд чи энгүүнээс харж байгаа. Гуурлуудыг ингээд харж байгаа. А Чингис хаан маань ингээд харж байгаа. Энэ дээр нарны энэ тойрог хүрийг харж байгаа бодитой. Ингээд та нарыг ингээд дэмжиж байгаа шүү. Тийм, тэгээд одоо энэ нэг чи доторх нь сайн хартаа энгийн нүдээр харахгүй энэ камер дээр сайн харах. Ингээд та нарыг бүгд чинь ажлын хүмүүсээс чинь дэмжиж дээд тэнгэр элсэн тэнгэр Чингис хаан маань дээрээс хараад та нарт мэндчилж байна. За. Тэгээд та нарыг их дэмжиж байгаа шүү. За. За, энэ харж байгаа нар хүрээлцэн байна тий. Тийм, хүрээлцэн. Тэгээд энд за ингээд за би яг энэ холбоон дээр ирсэн байна дээдсээ тий. За, энэ хүрээг нь ингээд та нарт харуулъя. За, их баяртай байгаа юм байна. Тэгээд Тэнгэр үү? За, тэгээд бид нар ч гэсэн ингээд ивээж харж байгаа чинь тэнгэрүүдсгүү та бүхэндээ их баяртай байна. Бид бүхний маань санаж хүсэж байгаа бид хүсэл зорилгын маань биелүүлж өгч энэ Монголоо монголоор нь тэг авч үлдэх ийм хүсэл зорилгын маань биелүүлж өгч харьлаарай гэж та бүхнээс хүсье. Одоо энэ.